Энэ бол Монголын бизнесийн хөндий. Энд байгаа бүх уул уурхай банк санхүү, технологи, үйлчлэгээний байгууллагуудад зүгээр сайн ажилтан хэрэгтэй байгаа. Сайн бариста, сайн инженер, сайн санхүүч гэх мэт. Хоёул зөвшөөрөл авахгүй бол болохгүй хаа. Харин энэ бол бий. Монгол улс чадварлаг ажилтны олдцын үзүүлэлтээр дэлхийн 134 орноос 133-т орсон гэдгийг сонсоод нэг зүйл хайгаад явж байна. Тэр нь ийм хүнд нөхцөлд сайн ажилтан олж чадаж буй шинж шиг. Энэ хугацаанд би хүний нөөцийн менежер, ажлаасаа залхсан найз, бизнес эрхлэгч гээд олон хүнтэй уулзсан. Эндээс би хоёр зүйл ойлгосон. Нэгт байгууллагуудын хүний нөөцийн арга барил тохирохоо болж эхэлж байна. Хоёрт сайн ажилтан олохоос гадна тэр ажилтны эхний 7 хоног, эхний сар маш чухал. Яагаад чухал вэ гэхээр шинээр ажилд орсон хүмүүсийн 70% нь эхний 1 сарда үргэлжлүүлж цааш ажиллах хэсгээ шийддэг. Харин үлдсэн хэсэг нь эхний 7 хоногтоо шийдвэрээ гаргадаг гин. Тэгэхээр энэ хугацаанд байгууллага ямар гэдгийг зөвөр мэдрүүлэх нь чухал байгаа биз. Одоо тэгвэл энэ эхний асуудалтай холбогдно. Бид нэр байгууллага зөвөр мэдрүүлэх үедээ буруу арга барил ашиглаад байна. Тэр нь юу вэ гэхээр 2025 оны байдлаар нийт ажиллах хүчний 30%-ийг Gen-Z үе бүрдүүлж байна. Өөрөөр хэлбэл 3 ажилтны нэг нь Gen-Z буюу цаашид улам нэмэгдэнэ. Энэ үеийн хүмүүсийг дижитал уугуул иргэд гэдэг бөгөөд төрсэн цагаас эхлээд технологитой ойр өссөн гэсэн үг. Тэгэхээр энэ хүмүүст уламжлалт байгууллагын сургалт хэрэггүй, илүү интерактив дижитал сургалт хэрэгтэй. Бүр оны эцэд урамшуул хэрэггүй. Богино хугацаанд хүлээмжшөрөгдсөн мэдрэмжийг нөхөх урамшуул байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Нэг тийм тоглоом тоглож байгаа, даалгавар биелүүлж үе давж байгаа юм шиг гэсэн үг. Ягаад тийм арга барил руу шилжих хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээр Gen-Z үеийн онцлог байна. Харин тэдний араас жинхэнэ Roblox тоглож өссөн, TikTok үздэг, AI ашигладаг нөхдүүд орж ирнэ. Тэгэхээр тэр үеийн ажлын байранд гарч эхлэхэд бид нар нэг Excel үзүүлдэг, танилцуулга ном өгдөг, уйдгартай сургалтанд суулгадаг арга барил яавч тохирохгүй. Тэгвэл яг миний яриад байгаа арга барилыг хамтран хэрэгжүүлж буй хоёр байгууллага байна. MCS International-ийн хувьд эрчим хүчний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 600 гаруй ажилтнтай маш том компани. Нөгөө талаас OnePlace HR шинээр орж ирсэн ажилтнанд эхний 7 хоног сарын хугацаанд компанийг зөвөр ойлгуулах, зөвөр дасгах технологийн шийдлийг санал болгож байгаа. Нөгөө миний ярьсан тоглоом тоглож байгаа юм шиг мэдрэмж. Жишээ нь MCS International-д одоо ажилд орсон хүмүүс newbie гэдэг цолоос эхэлнэ. Тэгээд өдөрт тодорхой даалгавруудыг биелүүлж оноо авна. Ажлын ширээгээ сетап хийн, ажлынхаа нэг хүнтэй кофе уух гэдэг ч юм уу те тухайн хүний нөөцийн ажилтнууд хүссэн даалгавраа өгч болно. Харин ажилтан аппликейшн вебсайт гэдэг хүссэн байдлаараа тухайн системээ ашиглаж даалгавраа биелүүлснээ зургаар баталгаажуулна. Тэгээд дараагийн цолондоо орно. Тэр үед бас цуглуулсан оноогоороо компанийнхаа мерчүүдийг авах боломжтой. Ингэж тоглоом тоглож даалгавар биелүүлж явсаар байгаад дунджаар 3 сарын дараа тэр компани хамгийн сүүлийн цол болох soulmate буюу сүнсээрээ холбогдсон ажилтан болно гэсэн үг. Миний хамгийн анхны таск бол баг хамт олон болон офисын одоо төслийнхэнтэйгээ танилцах тийм таскууд байсан гэдэг. Тэргээрээ ер нь бас яг тус бүрчлээ оноо аваад явсан. Хамгийн ихний оноо манаас 50 оноо байсан санагдаж байна. Одоогоор бол яг soulmate болцсон. Яг ингээд бүхий л таск болон даалгавруудад амжилттайгаар даваад болсон байгаа. Тэгэхээр эхний 1 сар чухал гэдэг бол энэ системийн тусламжтай бүхэлдэн 3 сарын хугацаанд компанида дасгаж, компани талаарх зөв ойлголт мэдээллийг суулгаж байгаа юм. MCS International тийм том компани хэрнээ энэ системийг зоригтой нэвтрүүлээд үр дүнтэй гэдгийг нь бодитоор бусад компаниудад харуулж байгаад баяртай байна. Нөгөө талаас технологийн шийдэлнч хэдийнэ бэлэн болсон байна. Гол нь энэ арга барил Gen-Z гэлтгүй бүх үеийн хүмүүстээр үр дүнтэй ажиллаж чадаад байгаа юм. Яагаад бүх компаниуд MCS International шиг ийм гоё болж болохгүй гэж миний хувьд өөрчлөгдөх цаг нь аль хэдийн ирсэн гэж бодож байна. Хэрэв та бүхэнд энэ жишийг таалагдсан бол OnePlace HR-ынхантай холбогдоод үзээрэй. Дараагийн контент дээр уулзцгаая. Бай бай.